I-Study бүгд найрамдах Хятад Ард улсын боловсролын төв нь Монгол суурин төлөөлөгчийн газар буюу Хятад улсын ихтэйд сургуулиудад зуучлах гүр бүхий салбар байгууллага нээж байна. За ингэснээр бакалавр, магистр, докторийн зэрэглэлийн боловсрол олгох Хятадын ихтэйд сургуулиудад 80-100% тэтгэлэгтэйгээр оюутан залуусыг суралцах боломжоор хангах юм. За манай байгууллага нь улсынхаа соёл иргэншлийг олон улсад чиглүүлэн сурталчилж сургах үйл ажиллагааг явуулах зорилготойгоор 2013 онд үүсгэн байгуулагдсан. Одоогоор 150 гаруй оронд 25 мянган гаруй боловсролын төвтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За Монголд анхудаага ийхүү албан ёсны салбараа нээж байгаадаа баяртай байна. Хятадын төр засгийн бодлого дор гадаад улс орнуудаас түүний дотор Монголын хүүхд залуучдын дундаас элсэлт авч өөрийн олон зуун ихтэй сургуулиудад янз бүрийн мэрэгжлэр тэтгэлэг олгон сургах энэ хөтөлбөр хэрэгжиж байгаа гэсэн үг. Монголоос Хятад улсад суралцах хүсэл зоригтой оюутан залууст боловсролын байгууллагуудын талаарх мэдээллийг өгч хэрхэн бүртгүүлэх зэрэг мэдээллийг өгөх зорилготойгоор Монголд тогтмол үйл ажиллагаа явуулах салбар ийхүү байгуулагдаж байна.